Ерөөсөө аймар баярлаж байна за юу. Би slime-аас ингээд яаж slime хийх вэ TikTok-оос хайсан чинь гараад ирсэн. Одоо харчих за юу. Йоо, болчихсон байж байгаарэ. Би хутгаа тийм байгаа зү яг болчихсон одоо хар. Яа, ёстой гоё цэлцэнээр slime болчихсон. Яаж орж авахыг хүсвэл 10 зүрхээ дараарай. Йоо, ямар гоё харагдсан юм бэ. Тэгэхээр болчоод гэхдээ гар минь муухай л даа. За за одоо хэлчихээ. Ямартай зүрхээ дарна шүү би. Яагаагүй л шүү ойлгосон. Жоохон ингээд наалтам шүү. Цэлцэгнүүр slime. Яа, гараа угаах бол намайг аймар сэжигэн гэж бодож байгаа. Битгий тэгэж бодоорой. Болчихсон. За яаж хийх вэ гэхлээр одоо яг иймэрхүү за. Шампан хийчээ хөөстөл нь хутгаад тэгээд оо хийчээд оог нь байхгүй болтол нь хутгаад тэгээд ямартай ч энийг нь 0 энийг хийш үү. Энд ингээл авш ийм жоох. Тэгэхгүй бол арай муухайлчдаг. Ийм жоохныг авш. Ойлголоо. За ойлгоод тэгээд 2 цаг бол хөлдөөгчөнд хийн. 2 цаг бол хөлдөөгчөнд хийн шүү. Би сайн хичээлээ дууссан чи болчдгийн да. Oh my gosh. Аймар гоё байгаа ч яа. Ямар гоё юм бэ. Яагаад тэгсэн бол? За. Баяртай зүрхээ дараарай. За ямартай тэгэл танд слайм ингээ болно. Тэр болчих байгаа ингээ яг ингээ болчих байгаа зү. Йоо, аймар гоё юм аа. За баяртай. 56 дугаар зам дээр болон.